За Женхний нэгтгэл хичээлийн 296 дахь цаг шүү дээ. За харанхууг ялсан итгэл сэдвтэ. За тэгэхээр ертөнциг давсан итгэл гэдэг минь харанхууг давсан итгэл. За тэгэд энийг улам илүү үйлчлэхийн тулд би бол харанхууг давсан итгэл сэдвтэ өнөөдөр эзний ивэлийг хуваалцъя. За урд нь бид нар бол үгийг хэсэг хэсгээр сонсч байсан. Есүс Христэд итгэсний дараа бид нар үгийг сонсохдоо. За зураг гэж бодсон. За энэ бол зураг биш ээ. Энд бол маш олон зүйлүүд байна. Бидний зүрх сэтгэл дотор ч гэсэн маш олон бодлууд байна. Онолч байна, сургаалч байна. Маш олон зүйлүүд бидний зүрх сэтгэл дотор байгаа учраас энэ бол миний зүрх сэтгэлийг бариад байна. Үүнээс болоод бол маш олон бодол, онол. За тэгээ сургаал. Бид нэр бүгд үгийг сонсоход бол хэсэг хэсгээр сонсдог. За тэгэхээр бид нар болохоор энэ ханыг нурахтаа халахаар бол зохиж нураа. За тэгээд энэ алхаар ханыг бол нэг нураахад бол маш их цаг орно шүү дээ. Тэгэхээр тэр ханыг бол том машинаар нураахад бол маш амархан. За тэгээд бүр тэр ханыг бол дэлблээд ч нураах боломжтой маш олон арга байна. Тэр итгэлийн амьдралаар бид нар амьдарч байхад бол за үгийг бол хэсэг хэсгээр сонсох юм бол энийг бол сайн бас ойлгоход хэцүү. Харин жинхэнэ итгэл хичээлийг нэгээс эхлээд 296 хүртэл сонссон хүмүүс болвол энэ хэсэг хэсгээр нь ойлгох биш. Ягаад гэхээр энийг бол том зураг болгон болвол бид нар харж чадна. Тэр би ямар итгэлийн амьдралаар амьдарч байна гэдгийг бол маш сайн мэдрэх хэрэгтэй. Энийг мэдэрч чадахгүй толгойн дотор эргэлдээд байх юм бол энэ бол онол, сургаал нэг итгэлийн амьдрал болох нь байна. Тэгэхээр энийг бол бид нар маш сайн үгийг сонсон та бүгдэд үгийг дамжуулах хүсч байна. За тэгээ харанхуй давсан итгэл сэдвтэй. За харанхуй гэж бид нар хэлгээд. А бид нар харанхуй гэж ярьдаг. За энэ болохоор харанхуй ертөнцийг хэлж байна. Энэ харанхуй ертөнц гэдэг мэн. Заавал. Үгээр харах юм бол энэ ертөнц гэдэг мэн харанхуй. Харанхуй гэдэг мэн. Харанхуй ертөнцид бол төрлөх юм нүгэл эхэлсэн. Төрлөх юм нүхэл эхлээд. Үхэл. Бай. Энэ бол харанхуй ертөнц. Харанхуй ертөнцийн орчил, орчин нөхцөл байдал гэдэг нь бүгд л гим нүгэл үхлээ. Тэгэхээр өнөөдөр бид нар үгийг хараад хоёр дээр харах юм бол учир нь Христ Есүс доторх амийн сүнсний хууль нь чамайг нүглийн болон үхлийн хуйлаас чөлөөлсөн гэж хэлж байна. Ром 8:2. Хууль гэж ярихад за тэгээ шүүгчийн өмнө очиод шүүгдэх тэрийг бол хэлж байгаа юм биш. Тэгэхээр энэ хууль гэж ярихаар энэ ертөнцийг хэлж байна. Тэгэхээр амийн сүнсний хуулийг бол харах ертөнцөө сайх боломжгүй. Христийн дотор бас хайхал боломжтой. Есүс Христийн дотор л амийн ариун сүнсний хууль гэж байна. Тэр хин бэ? Тэгэхээр тэр бол энэ ертөнцид төрсөн нэгэн боловч үг махбод болж ирсэн. Тэр үг гэдэг нь мөнхөөс өмнө бурхантай хамт байсан. Тийм болохоор түүний дотор
Uchus um und besten Toni, Tochter Uch, besten Toni, Tochter. Mach was, Jesus Christus, Christ Jesus, Tochter. Сүнсний амийн сүнсний хуулийг л хайх боломжтой. Тэгэх юм бол бид нар Есүс Христийн дотор байх юм бол бид нар яаж орсон байна? Итгэлээр орсон. Есүсийн дотор бид нар итгэлээр орсон гэж бид нар ярьдаг. Тэг юм бол бид нар түүний дотор Есүсийн дотор орлоо гэж хэлэх юм бол бид нар Бурхны дотор Тэнгэрийн дотор энэ бол маш их ялгаатай орчин. Ийм бид нар сайн ойлгох хэрэгтэй. Тэр энэ харанхуй ертөнц гэдэг нь гим нүгэл өхөллийн хууль. Энэ харанхуй ертөнц гэдэг нь гим нүгэл өхөллийн хууль. За энд бол үхлийн ертөнц байна. Үхлийн ертөнц. Гэм нүглийн ертөнц. Түгээр зогсохгүй. Өвчний ертөнц. Алдаа мөхлийн ертөнц. Энэ харанхуй ертөнц. Амен. Амен. Бид нар энийг сайн мэд хэрэгтэй. За энэ ертөнцид бол гэрэл байсан, гэрэл байж байгаа байхгүй болсон юм биш. Урд нь бол гэрэл байсан. За Эден цэцэрлэгт гэрэл байсан. Тэр Эден цэцэрлэгт маш их төс айн байсан. Тэр Эден цэцэрлэгт бүгд байсан. Үгүй ээ, тийм биш. Тэгэхээр бид нар болохоор энэ Эден цэцэрлэгийг сайн ойлгохгүй байгаа учраас Эден цэцэрлэг бол тэнгэр биш. Хэрвээ тэнгэр байсан бол тэнд яаж тэр могоо байх боломжтой боломжгүй шүү дээ. Тэгэхээр тэр тэнгэрт бол гэм нүгэл хийдэг тэр муу сүнсийг хөөсөн шүү дээ. Энэ харанхуй ертөнцийн цэл бол ирсэн сатан. Тэгэхээр Эден цэцэрлэг дотор байна гэсэн үг. Эден бол энэ ертөнцид байгаа учраас тэгэхээр Эден цэцэрлэг гэдэг нь гэрэл байгаа газар биш, мөнхийн улс биш. Тэгэхээр энийг одоо тайлбарлахгүй. Урд нь бол бид нар Эден цэцэрлэгийн талаар бол маш их сурсан учраас ойлгож байгаа баха. Тэгэхээр тэнд бол мөнхийн улс биш. Тэгэхээр энэ ертөнц гэдэг маань харанхуй ертөнц. Амен. Харанхуй ертөнц гэж хэлэхэд үхлийн ертөнц, гэм нүглийн ертөнц, өвчний ертөнц. Тэгэхээр энд бол би төрсэн шүү дээ. Энд би төрсэн, энэ ертөнцид би эхэлжээ. Төрөөд эхлээд би эндээс бүх зүйлийг эхлүүлсэн. За гэм нүгэлтнэр би бол эхэлсэн. Христийн дотор орноо. Тэр чөлөөлөгдсөн. Христийн дотор би жинхэнэ орсон болвол би бол Иесусийн дотор би энэ харанхуй ертөнцийн нүхэл гэм нүглэс бол чөлөөлөгдсөн. Надад бол хамаагүй болсон. Амен. Амен. Энэ харанхуй ертөнцөөс би чөлөөлөгдсөн. Энэ нүхлээс би чөлөөлөгдсөн. Эхлэл гэдэг мэн би гарах гэсэн үг. Сүм чуулганд бид нар эрэхтэй. Ертөнцөөс яваад бид нар бол чуулганд ирж байна. За би махбодын хойд айлны хотоос би бол энд ирлээ гэж бодож болохгүй. Би сүм чуулганаас ирнэ гэдэг мэн, сүм чуулган цуглана гэдэг мэн, хүнд тэтгэл мөргөл өргөн гэдэг мэн тэр хэмжээгээрээ би харанхуй ертөнциос гараад би эсний дотор орж ирсэн. Энэ бол чуулган гэсэн бат итгэлтэй байх хэрэгтэй. Амен. Тэгэхээр өнөөдөр харанхуй ертөнцийн талаар би та бүгдэж ярив. Харанхуй ертөнц гэдэг мэн ямар хүмүүс амьдарч байна вэ гэдгийг бид нар сайн ойлгох хэрэгтэй. Харанхуй ертөнцид муу сүнс байна, чөтгөр байна. За төөрөгдлийн сүнс байна. Төөрөгдлийн сүнс байна. Тэр энэ харанхуй ертөнцид бол энэ муу сүнс, чөтгөр, төөрөгдлийн сүнснүүд бол
энэ завхарсан тэнгэр элч нар болвол энэ ертөнцид ажиллаж байна. Тэгэхээр энэ харанхуй ертөнцид за хүний хувьд бид нар энд байна. За гэм нүгэл түүхнийг харъя. За итгэгчийг харъя. За гэм нүгэлтэй хүний сүнс бол өгсөн шүү дээ. Гэм нүгэлтэй хүний сүнс нь өгсөн учраас сүнсээр амийг хүсэх, хүч чадлыг хүсэх тийм зүйл бол байхгүй. Итгэдэггүй хүмүүс. За тэгэхээр энэ нэг жоохон сонирн байж магадгүй. За тэгээд хувь тавилан гэж ярьдаг шүү дээ. Хувь тавилан гадагаа явдаг. Тэр үг бол энэ итгэдэг хүмүүсийн хувьд бол мөн үг л дээ, зөв үг л дээ. Чанс, за гэм нүг л дээ, чанс. Энэ бол нэг тийм сайн үг биш. За ийм чанс байна гэж хэлдэг. Гэм нүгэлтэн гэдэг мэн. Түүний сүнс өгсөн учраас, за түүний сүнс өхнө гэдэг мэн бурхантай харилцаа үгүй нэг нэг бол гэм нүгэлтэн сүнс нь өгсөн хүн гэж хэлж байна шүү дээ. За тэгээ сүнс нь өгсөн нэгэн тэр өөрөө түүний хувьд бий байна. За махбод байна, бодол санаа байна. За энэ бол зан характер. За энэ зан характерыг бид нар сайн харах хэрэгтэй. За би болохон бодол санааг зан характераа гэж ярьж байсан. Тэгэхээр энийг бол тайлбарлаад би бол урд нь бол тайлбарлаж ирсэн зүйл байгаа. Бодол санаа бол дустаа бол хөдлөх боломжгүй. За тэгэхээр миний энэ махбод бодол санаа хамт байж ижил зан характер бол илчлэгдэн илэрхийлэгдэн. Махбод нь дустаа, бодол нь дустаа байх бол боломжгүй. Ойлгосноо? За тэгэл махбод нь дустаа амраалаа, тэгэл бодол санаа нь дустаа тэгж бол байх боломжгүй. Тэгэхээр энэ махбод болон оюун санаа бол хамт байгаа учраас эндээс бол хүний бол зан характер бол ичлэгдэн харагдаж байна, мэдрэмж байна. За тэгээд энд найдах, найдвар, мэдлэг мэргэн ухаан байна, найдвар байна. За би өөрөө бол өөрийнхөө найдаж байгаа зүйлийг бусдад илэрхийлнэ. Энэ бол мэдрэмжээ хүртэл мэдэрч байгаа зүйлээ хүртэл нэг илэрхийлнэ гэдэг маань махбод байж байж л энийг илэрхийлэх боломжтой. Энэ бол хүн. Тэнгэрлэгчийн хувьд бол ялгаатай. Тэнгэрлэгчийн хувьд бол бий байхгүй, махбод байхгүй. Харин хүний дүр төрх махбод бол болж ирэх боломжтой ч тэнгэрлэгчийн хувьд бол махбод үгүй. Тэнгэрлэгчнэр магтана. Тэнгэрлэгчнэр магтана гэдэг мэн мэдрэмжтэй учраас төвдөр сонголт байна. Би ингэж хийх, тэгж хийх гэсэн сонголт байна. За сатан ч гэсэн, муу сүнс ч гэсэн бол тэнгэрлэгч байсан шүү дээ. Тэгэр бурхныг эсэргүүцсэн учраас яагаад тэр өөрийнхөө тэр зан характерыг илэрхийлж байна. Харин тэнгэр элч бол өөрийнхөө тэр зан характерыг бол махбод байхгүйгээр илэрхийлдэг. Харин хүний хувьд бол өөрийнхөө зан характерыг илэрхийлэхийн тулд махбод заавал хэрэгтэй. Тэгэхээр махбодыг ярихтай зан характерыг ярьдаг, зан характер оюун санааг ярихтай бол энэ махбодыг ярих боломжгүй. Тэгэхээр Ром номын 8-ыг харъя. Ром номын 8:3 махбодоор дамжин мөхс болсон хуулийн хийж чадаагүй бурхан хийж нүглийг шидэхийн тулд өөрийн хүүг нүгэлт бодит махбодтай нүгэлт махбодтай адил байдалд илгээ махбод дотор нүглийг шидэх. Амен. За энэ болохоор миний зан характер болон махбод болон зан характерыг дагаж бодол санаагаа дагаж явж байна уу? Айлс сүмсээ дагаж явж байна уу? За энд ийм нүгэлтэй хүн байна. За итгэгч хүний хувьд болохоор сүнс бол амтай. Христэд итгэж байгаа учраас. За энэ дээр бол мөнх ам гэж хэлж байна. Мөнхийн мөнх ам байгаа учраас энэ мөнх сүнсний талаар маш олон
тэр зүйлүүдэд зүйлүүд бол тэр сүнс нүлээж байгаа биш харин тэр сүнс төвтэй байна. Тэгэхээр махбод байна. Яа оюун бодол санаа байна. Тэгэхээр энэ мөнх амь түүний сүнсэнд байгаа учраас маш их ялгаатай. Яг адилхан гаднаас нарахад бол адилхан хүн боловч харин бол ялгаатай байна. За бид нар адилхан харагдсан ч дагаж хэлэхгүй юу? Харин ялгаатай. Ойлгосноо? Яагаад ялгаатай юм бэ гэдгийг бүгдээрээ дахиад сайн харъя. Яаков номын 2:26-ыг бүгдээрээ уншъя. 2:26 Яаков 2:26-ыг та бүгд удаан уншаад үзгүй юу? Учир нь сүнсгүй би үхмэл байдгийн адил түншлэн үйлсгүй итгэл чи бас үхмэл болоо. Амен. За тэгээд энэ дээр болохоор сүнсийг хэлж байна. Сүнсгүй би үхмэл. За сүнс байхгүй байхад за сүнс хүний биенээс явхад хизээ би үхтэн гинэв? Махад хизээ үхнэ гинэв? Тэгэхээр энийг бид нар сайн харъя. Махад хизээ үхүлээ. Сүнсийг явхад хүний махад үхдэг байна. Энэ бол ерөөсөө сүнс байж хүн амьдрахаас биш харин сүнс байхгүй бол махбод үхтгий гэж юм шүү дээ. Харин зарим хүмүүс болохоор ингэж боддог шүү дээ. Махбод үхэхээр сүнс явдаг гэж боддог уучлаарай. Тийм биш гэж байна. Сүнс төрөлөө явсны дараа бол махбод үхтгий юм байна. За тэгээд тэр хавдар өвчтөн хүний хувьд бол маш их биеийг өвдөж байна. Тэр хүн болохоор тэр хавдар өвчнөөс болоод гараа хөвчнөөс болоод үхлээ. Үхсэн учраас сүнс нь явсан гэж хардаг. Үгүй тийм биш. Сүнс төрүүлж явж байж бахад үхнэ. Тэгэх юм бол за энэ бол ерөөсөө л ийм байхаас өөр арга байхгүй. Тэгэхээр энийг сайн харъя хүн. За та нарын сэтгэл чинь сайн сайхан байсны адил гэж Монгол Библиэр орчуулсан байсан шүү дээ. Тэгэхээр та нарын сүнс чинь гэж Солонгос Библиэр орчуулсан байсан. Тэгэхээр чиний сүнс чинь сайн сайхан байсан шиг бүх зүйл чинь сайн сайхан байхын гэж бол хэлсэн. Тэгэхээр Бурхан биднийг бүтээхтэй сүнс хүчтэй байх юм бол энэ махбод бол тэр сүнсээ дагаж явдаг. А гэтэл гэм нүгэлтэй хүний хувьд бол сүнс нь бол үхсэн байна. Сүнс нь үхсэн учраас за яг үний хэлээд бол энэ сүнс бол бид тэр биэнд бол байна. Зүгээр л байна. Ямар ч хүч байхгүй. Итгэдэг хүмүүст. Яа, итгэгч биш хүмүүст. Тэгэхээр хувь тавилан гэдэг энэ үг бол итгэдэг хүмүүст бол мөн л дөө. Нэг хормын дотор машин яваар орно уу, араа хүчин байна уу, ямар ч нэг асуудал байна уу, тэгэд махад үхэх юм болол энэ сүнс хүч чадлагүй учраас сүнснээс хүч чадлыг бол харах боломжгүй энэ дуулуургүй энэ итгэдэггүй хүмүүсийн хувьд бол тэгэл явж байна. За тэр бол сүнс байхгүй болох биш, сүнс тэр махадаас гарч явж байна. Харин итгэгч хүмүүсийн хувьд бол ялгаатай. Итгэгч хүмүүсийн хувьд бол эсэргээрээ миний сүнс хүчтэй байх юм бол хутгч ирнэ үү, машины аваарч ирнэ үү, юу ч ирсэн би тэрийг бол ялах хүч чадал байдаг. Амен. Миний сүнс хүчтэй. Амен. Миний сүнс хүчтэй байдаг учраас тэнгэр элчнэр байдаг. Тэнгэр элчнэр бол намайг эцээ хүртэл хамгаална. Есүс ч гэсэн. Есүсийг эцээ хүртэл тэнгэр элчнэр бол хамгаалж байсан. Сүүлд нь бол гэм нүглийн төлөө. Гэм нүглийг үүрх тэр хоромд тэнгэр элчнэрийн тусламжийг бол аваагүй учраас баригдсан. Тэгээ тэнгэр элчнэрийн тусламжийг аваагүй учраас зодуулсан. Даш урдуулсан, цус аварсан. Үгсэн. Харин
Есүс хэлэхдээ би бол одоо Тэнгэр Ичнэрийн тусламжийг авах боломжтой. Тэнгэр Ичнэрийн тусламж гэдэг юм. За бид нар хөөхөн болохоор Тэнгэр Ичнэр ирэх үү? Бид нар хөөхөн болохоор Тэнгэр Ичнэр бид нар дээр ирдэг юм уу? Аа хүүхдүүд ямар хөөх юм? Оо яасан хөөх юм? Зөв бүгдийг нь хамгаалъя. Үгүй ээ, тэр хүүхдүүд хөөхөн болохоор Тэнгэр Ичнэр ирж байгаа юм биш. Тэнгэр Ичнэр болохоор миний сүнсний байдлыг харж ирдэг байна. Миний сүнс бол аврал авсан сүнсээ бурхны хүүхэд учраас миний сүнс хүчтэй. Тэр сүнсний төлөө Тэнгэр Илчийг илгээж байна. Тэнгэр Илч бол тэр мууг бол болгоныг хаах боломжтой, хэцүү асуудлуудыг хаах боломжтой, хэцүү асуудлуудыг зохицуулах боломжтой. Тэр автомашины ослоос бол хамгаалах боломжтой. Тэр муу бурхан муу зүйлүүдээс бурхны тэнгэрчнэр хамгаалж өгч байна шүү дээ. Тэгэхээр махуудын хувьд махуудыг хамгаалж байна гэдэг мэн. Би ч гэсэн өөрөө өөрөө энэ махуудаа хамгаална. Би өөрийнхөө махуудыг хамгаалах хэрэгтэй гэсэн ч гэсэн миний сүнсийг хамгаалах тэр хүч чадал хаанаас ирж байна гэхээр энэ бол миний сүнснээс ирдэг. Миний сүнс Сэний сүнсийг барих боломжгүй, харах боломжгүй, тэр харах барих боломжгүй сүнс намайг тэр хэмжээгээр хамгаалах боломжтой юм би. Тэр бол бурхны хүч чадал шүү дээ. Амен. Петерд ч гэсэн нэгж хэлсэн. За, тэгээ та намайг усан дээр алхаагаараа, алхаа гэж хэлсэн. За, тэгээ тэнд бол үг харагдахгүй, харагдахгүй шүү дээ. Үг болохоор гэнту шилэн газар болоод тийм хатуу болох үгүй шүү дээ. Тэр далайн ус тийм далайн ус бол хишгэхэд газар шиг тийм хатуу болохгүй шүү дээ. Гэхдээ тэр далайн ус нь тэр алхаад эзэм та надад ушаагач ээ гэж хэлэхэд чи над руу ирээ гэж хэлэхэд Петр болов сүнс болсон тэр үгэнд итгэн тэр бол завнаасаа үсрэн тэр далайд болов уусан дээр алхсан шүү дээ. Тэгээд түүний махуд болон тэр сүнс бол тэр махуудыг өдөрдөж байна шүү дээ. Тэр хүч гарч байна. Түүний сүнс бол 100% тэр үер болох юм бол мэдээж тийш өвсрээд орох юм бол үхнэ. Харин Петрийн хувьд би бол биш ээ. Тэр шалтгаан нь миний сүнс. За сүнс эсэргүүцэх юм бол махууд ч гэсэн эсэргүүцэн. За тэгээд энэ дээр болохоор айл хизээний энэ дээр болоод хувь тавилан дотор болоод сүнс нь бол өгсөн байна. Ямар нэг асуудал бий болох юм бол ерөөсөө энийг эргүүлж буцаах боломжгүй. Пресс хийж байгаа юм тим хийж байгаа л тэгэл явлаа шүү дээ. Тэгэхээр махуудын хувьд махуудынхаа амьнд найдаад шинжлэх ухаанд найдаад за сүүлийн үед хөгжиж байгаа тэр шинжлэх ухааны зүйлүүдэд эмлег янз бүрийн эм тарай найдаж байгаад бол тэр хүн өхөн байна. Харин жинхэнэ итгэгчийн хувьд бол өөр ялгаатай. Миний сүнс байхгүй байхад махад өхөн. Ойлгосноо? Миний сүнс бол миний биенээс явхад миний махад өхнээ. Есүс ч гэсэн. Есүс ямар их цус урсгалаа. Есүс цус урсгаад ус сүулт нь л гараад бид нар харахад бол Есүс маш их зодвол захиулж байсан. Тэр бол амьд үүдэх боломжгүй тэр Корготай тэр загалмайд болвол цовдлогдсон тэр загалмай ч гэсэн тийм жижигэн загалмай бол байгаагүй шүү дээ. Тэр өөрөө бол цовдлогдох загалмайга өөрөөд явсан шүү дээ. Тэгэл бүхэл тэр цусаа болон усаа урсгаж тэр бол үхэхгүй шүү дээ. Хизээ үхлээ. Түүний сүнс явсан. Тэр энийг бид нар сайн мэд хэрэгтэй. Эцээ хүртэл тэр бол зодуулж байсан, үхэх байсан, үхэхгүй байсан. Хизээвэ гэхээр сүулт нь тэр өөрөө түүний сүнс түүний биенээс явхад сүүлчийн амьсгал авсан шүү дээ. Бид нар ч гэсэн мөн адилхан.
미니 손스 엠테, 미니 손스 엠테, 아멘. 미니 손스 엠테요, 엠테. 미니 손스 엠테, 미니 손스 문드몽 헴벤, 미니 손스 부르니 후훗. 하나 더. 손스니 독슴지 가운데 그 등은 미니 마호도 자 미니 비 미니 손시 고도 사인 오이들도 그렇게 기치 레이 베이득 하여 미니 손스 후차트타이 후치대 베이지 자 베이든 부르니 음은 하르힌 보도 유 보도 팀 아유스타 솔다라 왜 그 텐도 보도 손스 솔다라 비시 마호도 솔다라 지탱할 수 있는 것은 내 영입니다. 내 영이 육을 다 잡아주셔서 우리 모든 상황을 그렇게 내 영이 영적으로 역사를 해가는 것입니다. 그런데 이제 이 사람이 아, 홍 이거는 지도할 수 있는 영을 이해를 하셔야 다 보게 되니까 어이도지 왜지 따라치 오기 길 хийм болоод ойлгоно. За бид нэр үгийг харахтаа. За энийг бид нар сая ойлголоо. Итгэгч хүний хувьд сүнсний амьтаа учраас Тэнгэрлэгч нэр хамгаална. Итгэгч биш хүний хувьд бол хувь тавилангаа даагаад энэ хөгжиж байгаа шинжлэх ухаан энтэр юмд бол итгэдэг. Тэгэл бахууд бол өхөн өшөд. За итгэгч хүний хувьд бол вау аху юм аа гэж энэ дээрс харж болох нь. За тэгэхээр итгэгч хүнд боломжгүй зүйл үгүй гэж хэлж байгаа тийм шалтгаан нь бид нар бол энийг маш их шүүдэг. Яа нэг үлгэрийн номон дээрээс байгаа юм шиг за итгэдэг хүмүүст боломжгүй зүйл гэж үгүй гэсэн тийм үг байдаг гинэ гэл. За гэтэл энэ бол жинхэнэ бодтой Христэд итгэдэг хүмүүсийн нөхцөл байдал, жинхэнэ байдал энэ бол үнэн. Аамен. Энд бол хүмүүс итгэгч нарыг итгэх хэрэгтэй, тэр бол харагдах хэрэгтэй. Аамен, аамен. Яа гэтэл яагаад хүмүүс тийг чадахгүй юм? Итгээ зогсохгүй. Тэгвэл итгэдэг хүний хувьд бол өөрөө хэлэгч үг алга байна шүү дээ. Итгэдэг хүмүүсийн хувьд бол тэр хувь тавилангаал дагаад явна. Бид нар болохоор тэр хүмүүсийн сүнсийг аврахын тулд үгийг дамжуул сайн мэдээ дамжуулах хэрэгтэй. Итгэдэг хүмүүс эцэнд итгэх юм бол тэднийг сургах хэрэгтэй. Сурахын тулд сайн сурах чадахгүй байгаа учраас ямар асуудал бий болох вэ гэхээр би бол жинхэнэ хүчтэй миний сүнс амтай бурхны хүү хэд итгэгч гэтэл тэр бол ойлгохгүй байна. Эзний үгийг ойлгохгүй байна. Эзний үг яаж ажиллах ёстой юм гэдгийг бол ойлгохгүй учраас маш их том том асуудлууд бий болж байна. Энийг бол сайн ойлгохгүй байна. Тэгэхээр хүнийг харах юм бол За энэ жоохон залхуутай байж магадгүй гэхдээ нэг сайн ойлгохыг хүсэж байна гэж хэлж байна шүү. Тэгжээ дараачийнхаа үгийг номлох болгоно. За хүнд бол мэдрэмж мэдрэмж байна. Тэгэхээр энэ дээр бол энэ гурван зүйлийг хэлэхэд бол хүмүүс бол сайн ойлгохгүй байна. Тэгэхээр энийг би өөр аргаар бол тайлбарлая. За махбодын за махбод олон цаг характер болов ямар байна вэ гэдгийг та бүгдэд харуулъя. Та хүн энд байна гэж бодъё. За зан характертай хүний зан характерийг ярьж байна. Энэ болохоор тэр хүмүүсийн тэр бодол санааг оюун санаа хэлж байна. Тэр хүн бол маш их боддог, тэр хүн
болохоор маш мэдрэмжтэй хүн гэж хэлдэг. Тэгэл тэр хүний хувьд бол за ямар ч бодолгүй. Гэтэл тэр боддог хүмүүс болохоор жоохон байж жоохон байж гэж. Энэ маш их боддог хүмүүс болохоор маш их бодож, нэлээд гүнзгий бодож байж. Тэгэл тэр шоншин гэхээр тэр хүмүүс болохоор нэлээд тооцоотой боддог хүмүүс ирж байна. Наад хүмүүс нь болохоор Исон гэдэг нь зөвхөн бодсон хэрнээсээ хийдэг. Ямар ч бодлого хийж үлддэг. За Петр болон Яаков хувьд бол уурлах юм бол ерөөсөө ямар ч тийм тооцоо моцоо байхгүй уурлах юм бол аа гээл тэгдэг. Яаков Петрийн хувьд бол За тэгээд энэ бол нэлээд юм боддог хүмүүс байна. Сэтгэл хөдлөл. За энэ болохоор сэтгэл хөдлөлийг хэлж байна. За энэ болохоор сэтгэл хөдлөл гэдэг нь махуудын хувьд хэлж байна. Бид нар болохоор уурлахтаа баяр хөөртэй байхдаа энэ махууд бол мэдэрдэг шүү дээ. За дахиад хэлэх юм бол энэ би дөрөв төр судас суссаар гүйж байгаа цус цусгүүдэг судас бол ерөөсөй байхгүй шүү дээ. Судастай байж ажил цусгүй. За тэгэхээр тэгээд энэ судас байж ажил биеийн дотор бүх цуснууд бол талаар нэг тарна. За би бол Америкт бол тэгж хилдэг үг гэдэг юм байлаа. А ууралдаг хүн болохоор тэгээд тэр нөгөө цусны амир хурдтай иргэдэг гэж ярьдаг юм байна. Ууралдаг хүмүүсийн хувьд тулж яг тэрийг бол мэдэрдэг байна. Тэр миний биеийн дотор цус яаж иргэж байгааг за тэгээ ууралдаг хүмүүстэй хэрэлдэхэд бол гал амар би халуун дүүг болдог шүү дээ. Ууралхаар өстой нэр өө гэл би халуун болоод тэгэл өстой нэр амар буцалж байгаа ус шиг тийм болдог бах. Тэр бол нэгэн сэтгэл хөдлөлтэй хүн байна. Тэгэхээр хүн болохоор би ээ. Тэгэхээр энэ мэдрэлийн тэр мэдрэмжгүй тэр зүйл гэж байхгүй шүү дээ. Тэгээд зүсгэд муу хутгаар юу зүгээр хатхад бол тэр өвдсөн хэрнээсээ цус гардаг шүү дээ. Тэгэхээр энэ өвддгийг бол мэддэг мэдрэмж болвол хамт байдаг учраас тэгэхээр сэтгэл хөдлөл нь биеэрээ мэдрэн тэгээд энэ дээр юу байна? Дунд нь юу байна гэхээр за найдвар Зарим хүмүүс болохоор бодлого хийдэг гэж заримдаа уурлахаар тэгж хилдэг. Тэгэл уурлахаар хамгийн маш чулуудаа шидэл байдаг. Тэгэхээр бидний найдвар хаанаас гарч байна гэхээр энэ сэтгэл хөдлөл болон энэ бодол санаагаар дамжуулаад болвол байнгал хийж үлдэд байдаг байна. Тэгэл бид нар бодоол тэгээд эндээс бодож байгаа шийдэр гаргадаг. Тэгэхээр энэ найдвар хүнд бол ийм бодох, найдах зүйл байна шүү дээ. Амьтны хувьд бол өөр амьдрахын тулд би бол амьдрахын тулд шивхнэ гэж амьтад тэгдэг бол харин хүний хувьд бол тийм биш. Тэгэхээр энэ цан характер дотор бол энэ бүх зүйл хамт байна. Тийм болохоор хэрвээ би ингээл уурлах юм бол зарим хүмүүс болохоор тийм уурладаг огцом уурладаг тэр хүмүүсийн хувьд болохоор
Тэгэхээр цус гэдэг маань миний биш үү дээ. За тэгэл энэ миний сэтгэл мэдрэл, энэ болгон сэтгэл хөдлөл, энэ болгон хамт байдаг учраас махбод болон энэ сэтгэл хөдлөл дустай байгаа юм бишээ, бодол санаа, оюун санаач дустай байгаа юм бишээ, бүгд нэг. Тэгэхээр энэ бас сүнсийг бол хэлж байгаа юм бишээ, махбодын хувьд хэлж байна. Аа сүнсээр болохоор вау гэж одоо нэг сүнслэг зүйлээр үтхий хараа, энэ бол махын хувьд болол хэлж байна. За би бол бодно, тэгээд тооцоолно, тэгээд сүйдээ бол сэтгэл хөдлөө энэ дандаа махбодын хувьд илэрхийлдэг энэ зүйлүүдийг хэлж байна. Тэгэхээр найдвар гэдэг мэн дахиад хэлэх юм бол энэ найдвар эцсийн шийдвэр бол энэ найдвар байна. Найдсан учраас шийдвэр гаргаж байна. Тэгэхээр тэн дээр болохоор бид нэр сэтгэл хөдлөлөөрөө тооцоолсон, бодсноро энэ болгоноос болвол бодоол. Тэгэл энэ мэдэрч байгаа зүйл байна. За бид нар орон дээр хөвдөж байгаа гинт босон гутал. Ангил уур хөрх үйч байдаг, харамсах үйч байдаг гэж хөөрч байдаг. Тийм хүн бол унт чаддаггүй. Яагаад тэгэхээр нүд анилаа бол унтмаар юм гэтэл унтаж чадахгүй хүмүүсийг би ойлгодгоо. Тэгээ биений хувьд бол хичнээн бодолтой байсан ч гэсэн би нүдэ анхад шууд унтдаг, сайхан амардаг. Тэгэхээр энэ би эсэргүүцч байгаа учраас тэр унтаж чаддаг хүмүүс байна. За миний хувьд ч гэсэн копид бол копи уусан ч гэсэн би бол маш сайн унтдаг. Тэгээд өргөж копи ууж байгаа шүү дээ. За тэгэхээр энэ найдвар гэдэг маань сэтгэл хөдлөл тооцоом бодох шийдвэр гаргах. Тэгэд эндээс бүгд давхцаад эндээс болвол төөрөлдөх боломжтой шийдвэр гаргах эцсийн шийдвэр нь маш их тодорхой цэвэрхэн ариун байвал хичнээн сайхан байв. А гэтэл тэр шийдвэр бол тийм байж чаддгүй байна. Тэр хүний өөрийнх нь шийдвэр бол маш их төөрөлдсөн тийм шийдвэр байдаг байна. Зарим хүмүүс болохоор өөрийнхөө мэдэрч байгаа болон тэр толгоондоо бодож байгаа хоёр бол болон эцсийн шийдвэр нь юу вэ гэхээр би бол өвчтэй гэл өөрийгөө бол ерөөсөө өөртөө ингээл найчдаг ёо би өвчтэй би бол энийг биэр үзээд мэдсэн учраас гэдэг байна. Чөтгөр бид нэр харанхуй ертөнцид байна. Тэр чөтгөрөд бол энийг сайн мэднэ. Бид нар өөрөө өөрсдийг мэдхгүй болохоос биш. Чөтгөрүүд бол ерөөсөө маш их судлаачд яавал архиар, яавал тамхиар, яавал өнөхөр ингээд тоглоомоор дамжуулаад, яавал энэ мөнгөөр дамжуулаад, за тэр хүмүүс ерөөсөө тоочгилж байгаа л ерөөсөө намайг бол төөрөгдлөд оруулдаг бай. Дайрч байна муу сүнс. Бид нар бол робот бишээ, маш олон хүмүүс болохоор юу хайгаад байна гэхээр зүгээр л тэрний автомат гардаг машиныг хайгаад байна. За би ингээл мөнгө хийгээл даран гутал тэндээс уух юм идэх юм ч гарч ирдгийгтэй адилхан ийм ивэл гарч ирдэг, энэ зохицуулах хуульч гарч ирдэг юм шиг чуулганд ирэх хүмүүс бодоод байна. За тэгэхээр энэ библийн ишлэлийг сэжүүлэх юм бол нөө бүхсүү зохицуулахдах нь сайхан болох уу гэж андуураад байдаг тийм бишээ. Тэгэхээр бид нар сүнслэг ертөнцийг сайн мэд хэрэгтэй. Энэ бол сүнслэг ертөнцөөс пастрын сайн тайлбарласан болоод мах хотын хувьд би мэдэрч байна, би яаж тооцоолж бодож байна, эцсийн шийдвэр гаргаж найдаж байна гэдгийг болоод бид сайн ойлгох шалтгаан нь үгийг харах юм бол хувь хүн болгоны эцсийн шийдвэр бол харагддаг. Есүсийг хайж ирэхэд ч гэсэн тэр хүн бол шийдвэр гаргаж ирж байгаа хүн ч байсан, зарим хүн нь болохоор итгэдэггүй хүн ч байсан. Энэ бол ерөөсөө маш их ялгаатай харагдаж байна шүү дээ. Тийм болохоор бидний итгэлийн амьдралд би яаж бодож байна? Энэ найдвар. Тэгэхээр миний найдвар байгаа зүйл эцсийн шийдвэр гэдэг мэн. Миний тэр явах замыг нээж байна шүү дээ. Аль эсвэл хааж байна. Тэр итгэл гэж бид нэр яриад байдаг. Итгэж байна гэж яриад байдаг. Чи итгэж байна уу? Есүс хэлэхдээ асуусан. Чи бурхны хүүхдэд итгэж байна уу? Хин юм бэ? Харуулаач. Чи одоо харж байна, чамтай ярьж байгаа тэр нэгэн бол би.
너가 지금 죽고 있는 자라면 버흐니 그 말을 후엔 듣고 있는데 그 자가 그 메시아다 그리스도다 라테 메시아 그리스도의 지금 미니 너에게 오기 선수 이 결론이 딱 내려왔다 잠태 저 테크닉은 볼 그리스도 이런 메시아 결론이 비 내려왔다 와냐 그 제일 주였음 자 테인 데리 스틴 그래서 시두리 가르핫 이 이성적으로 마시 이성적으로 토토서 보도 세틸 흐들 하랄 그것을 갖고 결론을 자 내린다 테인 토솔은 보도 세틸 흐들 비드 시두르 가르핫 주냐 알 이스울 이거 외에 인네스 데이구르 가랏 오르 다른 그 방식 아락 발달 그것을 우리가 이제 뭐라고 그러죠? 이것도 명확적으로 자 이게 하락 한번 그러니까 손슬득 영감이 나도 오늘 손슬득 들 있느냐? 그래서 누드 오늘 왜 말씀 누구요 주신 거죠. 저 오늘 누구 다시 다래 로마서 그럼 8장 놈이 나임 오늘은 이제 좀 학교에서 배웠듯이 하나님의 자 비디오 서로 아버지의 서로 자가 말씀을 임시고 다 말씀하십니다. 복지 돌로 마시 이렇게 사인 그래서 다이블즈 육신을 쫓는 자는 5절 답들 육신을 그래서 영을 쫓는 자는 오치를 영을 마호딘 다고헌 마호딘 핵 맞아요. 손스니 다고헌 이 육신 손스니 말은 염식 육신이어야 보도 돼. 팀에 마호딘 이 헤르 공격이 이거 막 질투하는 마음 자 로마 타르흔 사람들이 주룩 그걸 세틀 하는 자 로마 되게 사람들이 오르 그게 후레 아니라 댄 지금 트릭을 내 비드 보도 되득 육신 아 내 게틀 미니 영혼 ба махбод болон энэ Христос сэтгэл Христос хөдлөлөөр бүх зүйлүүд бол нэг нэг байгаа байгаа миний байна. биеийн дотор мөн би бол энэ бодож байгаагаар маш олон зүйлүүдийг бол бодно Христос бодлоороо за Христос тэгээ би үнэхээр тэр Христос бодлоо дагаж яваад байна үсгийн шийдвэр аа би бол хийж чадахгүй би бол өвчтэй хөө аа миний хувьд хэцүү би чадахгүй гэж эцсийн шийдвэр гаргахад Би өөрийнхөө сэтгэл хөдлөлөөр мэдрэмжээр тооцоогоор бодлоороо болов шийдвэр гаргаж байна уу? Айл эсвэл сүнслэг хүч чадлаар болов шийдвэр гаргаж байна уу гэдэг нь эндээс гарч ирэх нь байна. Амийн. За миний хувьд маш их өртөө учраас би бол ядуу би яа эцэж баян болох боломжгүй. Тэгэл дуусаа. Окей. Оо түүнээсээ хүс харах зүйл алга байна. Тэгж итгсэн учраас харин Есүс бид нар Есүсийг харахад энэ махуудыг бол харж байгаа юм биш үү те бид нар сүнслэг нүдээр түүнийг харж байна тэр бол айн өвөг сүнс тэр болоод бэлхам дүүрэн учраас бид тэр дүүрэн учраас бидний тэр ядуу байдлыг бид нар дүүргэж өгсөн шүү дээ тэгэхээр бид нар яаж харах вэ гэхээр за энэ эцсийн шийдвэр би бол хэлж байна эцсийн миний шийдвэр юу вэ гэхээр за миний хувьд мөнгө алгаа би бол тэгтээ баян амен за надад бол бэлхам дүүрэн байна тэгэхээр тэр мөнгөгүй яаж бэлхам дүүрэн байх юм баян байх юм махбодын хувьд өвчтэй байхад би яагаад өвчтэй хүн биш юм энэ бол би махбодын хувьд бодох юм бол үхэл махбодын хувьд бүх шийдвэрээ гаргах юм бол мэдээж бүх сөрөг муу зөөлүүд тэг шийдвэр гаргана гэдэг мээн болов энэ ертөнцийн харанхуй ертөнцийг хэлж байна. Гэхдээ би харанхуй ертөнциос би хаашаа явлаа? Би хаашаа нүүлээ гэж хэлдэг Колосо номын 1 дээр хүүгийн хайрын улс руу би бол шилжсэн гэж. Аамен. Тэгэхээр энэ мэдрэйн энэ найдвар маш чухал. Найдах найдвар. Найдар болгон хүн болгон та бүгдих энэ бол бурхан бол тэрийг хийж шүүж шүүх боломжгүй. Тэгэхээр би энийг хийх үү тэрийг хийх үү? Пас биш э бурхан минь би айлыг сонгохгүй бурхан бол энэ тариулдгүй. Яагаад тэгэхээр чам сонгох тэр сонголтыг өгсөн учраас сонголтыг өгсөн учраас чиний сонгосны дагуу би үлднэ гэж бурхан хэлж байна. Харин чи яаж сонгох вэ? Энийг бол би зогсоохгүй, хоригчгүй. Чиний сонгосны дагуу би чамд төр чиний өмнө сонгож өгч боломжгүй. Чи л өөрөө сонгох хэрэгтэй. Тэгэхээр энэ болохоор махбодыг дагаж байна уу? Махбодын хүслийн дагуу чи зүгээр л энгийн хүн мөртэй хүний бодлын дагуу, махбодын дагуу хийх үү? Айл эсвэл аврал авсан бурхны хүүхэд би ариун сүнсний сүм би сүнслэг хүн тэнгэрийн иршилтэй хүнний хувьд шийдвэр гаргах уу? Амен.
аль ус багтай хөв шийдвэр гарах уу? За тэгэхээр энэ бол нэгэн гүнзгий болооч энэ болол ойлгож байгаас энийг ойлгохгүй дараагийн 7 хоногт бол ойлгоход хэцүү болох нь аа тийм юм байна. Тэгэхээр эндээс эхлээд маш олон хүмүүс бол энэ шийдвэр буруу гаргаснараа бол бүгд ялагдчих байна. Христэд итгэдэг хүмүүс би үхгийг хүсэж байна гэж хэлж байгаа тэр нөхцөл байдал нь аль хизээний тэр шийдвэр нь түүний сүнс нь амьтай байна. Сүнс нь амьтай байгаа хэрнээсээ би үхгийг хүсээд байна. Хар хоёртын сотор баригдсан нэгэн байна. Бүр хүлэгдчихсэн нэгэн байна. Тэнгэрийн ямар сүнслэг зүйл төнд бол хамаагүй. Тэр ямар хүн бэ гэхээр мөнхийн усад л орно. Есүст итгэсэн учраас. Гэхдээ энэ ертөнцийн тэгэл мөхөн сөхрөн цаадвар дээр тэгэл ерөөсөө бүгдийг үхлийг хараад бурхны өмнө бурханд сүйдний үг шилэх үхэр залах уу боолоо гэж хэлнэ. Чи сүнчний сүнс амтэ чиний сүнс хүчтэй бат зөрөгтэй байх юм болов чиний махад бол эцсийн хүртэл явах боломжтой байсан. Харин чи бол юу ч хийж чадахгүй. Эцсийн хүртэл чиний амнаас гарч байгаа тэр шийдвэр чи юу вэ гэхээр? Мөө би бол алдаа гаргасан. Би бол өөх хүн. Би бол өвчтэй хүн. Нөө би бол ядуу хүн. Нөө би бол хүнд хэрэггүй хүн. Нөө би бол нөө найдвар байхгүй. Хүсэл байхгүй гэл ийм тэр сонголтын шийдвэр хаанаас гарч байна гэхээр би хэлж байна шүү дээ. Энэ миний бодол. Миний сэтгэл мэдрэл тооцож байгаа тэр зүйл миний махбод махбодоор бодож байгаа тэр зүйл. Эцсийн шийдвэр нь сүнслэг зүйлүүд нэг ч байхгүй. Харин сүнслэг хүмүүс жинхэнэ итгэл хичээлийг 296 хүртэл сонссон хүмүүс. Жинхэнэ үгийг ойлгож байгаа хүмүүс би бол үхэх юм шиг байна. Гэл бусад хүмүүс тэгээд энэ тэгэхээр энэ оншилгоо гэдэг мэн хүмүүсийн махбодын оншилгоо. Эмч болвол тэгэж махбодын оншилгоо гарах шалтгаан нь эмч муу учраас биш ээ. Ягаад тэр эмч болвол тэр махбодыг л харж байгаа учраас тэр оншиг бол гаргаж байна. Чи бол насан туршдаа ийм байна. Тэр бол яг ч арга байхгүй. Тэр эмч муу учраас тэгж байгаа юм биш ээ. Махбодыг түүний махбодыг харж байгаа учраас тэгж байна. Та бол 3 сарын дотор өхнээ гэсэн ийм бол зүйлүүдийг би харж байсан. Тэгэхдээ тэр бол адилхан ямар хүмүүс вэ гэхээр сүнслэг тэр найдвар сүнслэг зүйлүүд байхгүй өөрийнх нь шийдвэр түүний хүсэл юу вэ гэхээр надад тийм юм юм байхгүй би бол 3 сарын дотор өхнө гэж бодож байгаа хүмүүс бүгд адилхан тийм хүмүүсийг харахад бол таа ч гэсэн адилхан гэхдээ тэр оншиг авахд бол тэр яах вэ гэхээр тэр өөрийнх нь тэр сонголт болохоор 3 сараас илүү бол амьдрахгүй нэ шүү дээ харин үгээр сүнслэг хүч чадлаар би энэ үгэн дотор ойлгоход би энэ үгэн дотор сүнслэг тэр үгийг ойлгоход юу би болох вэ гэхээр тавыг харъя. Сүнсний дагуухан амен. Сүнсний юмсыг боддог. Ром 8:5. Сүнслэг зүйлүүд бол маш их өсчий. Эхлэх нь байна. Тэгэхээр сүнслэг зүйлүүд гэдэг нь юу вэ? Энэ харанхуй ертөнцийн эсрэг шүү дээ. Гэрэл, айн, бэлхам дүүрэл. Амен. Дүүрлийн дүүрэл. Амен. Уулыг хүртэл нүүлгэн, усан дээгүүр алхна. За тэгээд сууж байгаа хүн бол бүхэлд орж босох нь байна. Ийм зүйлүүдийг хийн. Амен. Тэгээд махбодын хүсэл юу гэж байна? Махбодын бодол санаа бол үхэл харин сүнсний бодол санаа юу гэнэ гэж байна. Мах сүнсний бодол санаа бол ам ба амар тайван билээ 6 дээр. Тэгэхээр хүний энэ бодол санаа би өөрөө бол өөрийгөө сонгоч байна.
내가 비 왔다 힘들나? 아비 왔다 힘들나? 비 웃고해, 비 웃고해. 얘네 돈이 버들. 아비 웃고해, 비 웃고해, 비 웃고해. 대매 자름 흠모서 털어. 불 예수스 이리 힐치득. 어비 예수스 이리 웃고해, 비 예수스 이리 웃고게 되득. 한 마시 사들 팔던 순슬릭 믿음 좋아하고 유배. 죽을 때 혼이 버들. 어 이샤 이샤 비 웃고해. 게일 되득. Тэгээ тийм байдлаар шийдвэр гаргах юм биш. Харин энэ бол ариун сүнсээр сүнслэг шийдвэр гарах хэрэгтэй. Үгэн дотор бат итгэлтэй бай. За үгэн дотор бол бат итгэлтэй байх хэрэгтэй. Үгэн дотор бат итгэлтэй байх хэрэгтэй. Амен. Та бид нар үгийг сонслоо гэдээ дуушлах юу гэсэн. За Еврей номын 4-ыг харъя. За цаг жоох явсан байна. Тийм учраас Еврей номын 4-ын 12-ыг харъя. Вау, гайхамшигтай үг. Учир нь Бурхны үг амьд бөгөөд итгэвчтэй хоёр талдаа эртээ ямар ч илднээс хурц бөгөөд сэтгэл хийгээ сүнс үе мөч хийгээд нугас чөмгийг салтал нэвтрэн ордог агаад зүрхний бодол хийгээ санаагч шүүх чадвартай юм аа. Амен. Ингэж маш их тодорхой бичсэн байх шүү дээ. Бурхны үг. Тэгэхээр энэ дээр болохоор Библиэр бичсэн үгнүүдийг хэлээд байгаа юм шиг энэ Библийг одоо бид нар цээжилсэн ч гэсэн амьд тэр итэхтэй тэр хоёр талдаа эртээ ямар илнэс хурц гээд байгаа энэ юу хэлээд байгаа юм бэ гэхээр энэ сүнслэг хүч чадлыг хэлээд байна. Тэгэхээр энэ Библиэр болохоор би өөрийнхөө бодол санааг удирдан шийдвэр гаргаж жинхэнэ эцсийн итгэлийн амьдралын шийдвэрийг гаргахыг хэлж байгаа болохоос биш. Би өөрийгөө болов пастор тэгж хэлж байна. Би ч гэсэн би Иесусний амьдрия гэж амьтэ гэж хэлж байгаа юм биш. Би өөрөө шийдвэр гаргах. Би идэгнэ, би идэгнэ. Нөө 5 хүн бүгд адилхан өвчтэй хүм 5 адилхан өвчтэй хүн байхад би идэгнэ гэж тэгин. Би ч гэсэн идэгнэ гэхээр энэ бол хүний бодол санааг хилээд байгаа юм биш. Миний дотроос ариун сүнсээр би дүүрэн бэж. Хин пастор ирээд чи ийм болно гэж хэлэн үү байна уу? Тэр бол хамаагүй. Уг миний дотроос миний үнэхээр тэр сүнс үе мөч хийгээд нугас чүмгийг салтал нэвтрэн орох хэрэгтэй байна шүү дээ. Тэгэхээр энд байгаа тэр махотын зүйлүүд гэдэг нь бүгд сүнсний төлөө. Тэгэл гинт би өвдөхөр бурхан надад ямар нэг юм хэлэх гэж байна. За тэгэл толгой моон гингүтлээ толгой сонин болонгол бурхан надад юу хэлэх гэж байна гээл. Тэгэл энэ болгоны бүгд инксэгтэй байх хэрэгтэй байтал инксэгтэй байж чадахгүй тэр холион бантан төөрөлд орчихсон. Тэгээ тэр хүүхдүүдийн тоглож байгаа тэр тоглоом биш үү? Тэрийг харахад л тэр нь янз янз юм найц цааш яваад байдаг. За баруун талынх нь баруун, зүүн талынх нь зүүн тал. Юусэн улаан бол улаан, ногоон бол ногоон яг ингэж ялгарх ёстой байтал бол тэгж чадахгүй байна. Тэгэл хоорондоо болоод мөргөлдөөл тэнтэй адилхан бид нар итгэлийнхээ амьдралыг үгээр сүнсээр сүнслэг мэдрэмжээр заавал сүнслэг ертөнцийн харанхуй ертөнцийг даван гараад би Есүсийн ертөнцийн дотор би орж ирсэн. Тэр ертөнцийн дотор тэр тэнгэр дотор сүнслэг ертөнцид би хийж байна үлдэж байна гэдгийг мэдэрх хэрэгтэй юм аа. Дараа чиндлогт би өөрөхөд талаар болов гэрчлэл хийхийг хүсэж байна. Энийг бол дараа чиндлогт өшөө гүнзгий бол та бүгдэд номлноо. Амен, амен. Сонсоогүй хүмүүс байх юм бол дахин сонсороо, сонсоод ойлгоогүй бол дахин сонсохыг хүсэж байна. Тэр энд бол маш их хурдан шийдвэр гаргах хэрэгтэй. Тэгжээж бол бид нар дараачийн шат руу орно. Орсон мөн хэвчлэн болно. За өнөөдөр үгийг ер нь ойлгосон уу? За лисний заасан сэлбэр. Тэнгэр дэх бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдаж. Таны хаанчлал ирэх болтугай хүсэлчин тэнгэр чигэн газар дээр биелэгдэх болтугай өдөр тутмын юмд алахыг өнөөдөр бидэндээгээрээ би дөрөнгө гүдэ уучласан аль бидний өрийг уучлаарай бидний сорилтанд оруулаарай бусар могоос гэлэхээрээ учраа хүчлэн тахаж чадал алдарсан. Амен. Баярлалаа.